нэг нэг хоёр хоёр гурав гурав дөрөв дөрөв тав зурга долоо найм 9 10 11 12 за сонсогч байна уу мага сонсогч байвал коммент лайк дараарай. За энэ хятадын Tesla компанид өрсөлдөж байгаа хятадын Xpeng гэдэг компаниг олон улсад нэрлээд байгаа. Энэ компани Европт Норвегид анхныхаа цэцлэг автомашиныг дийлүүлсэн гэж байна. Delivery of 100 Java Smart 100G3 ухаалаг цэцлэг автомашин спорт цагаан машиныг Норвегид нийлүүллээ гинэ. За гэх мэтчлэн дэлхий биднийг унтж хахад, биднийг амарч хахад, бидний хөл хорионд байхад дэлхий ирэхсээр байна. Тэгээд дэлхийд хөл нийлүүл алхахгүй болоод бид нар хичнээн жилийн нүрсээс алт гэдэг юм газарч амьдрах вэ гэдэг асуудал. Үнэхээр сэтгэл санаа зовоож байна. Тэгээд бүгдээр дэлхийд яаж хөл нийлүүлэх вэ? Хөл нийлүүл алхах вэ гэдэг дээр бас залуучуудаа ялангуяа одоо оюутан залуучуудаа өөрийнхөө бодож явдаг зүйлийг хуваалцъя гэж ингэж бодлоо. Тэгэд миний яриа сонсож байгаа тийм сонсож байна уу? За сонсож байгаа байна. Тэгээ өнөөдрийн маань лайвын сэдэв маань бол 40 жил жарах уу 40 жил зовх уу гэсэн. За ийм одоо өрөө хүүхдээр хийгдэж байгаа. Тэгээд өөрийнхөө зүгээс одоо ямар ч бас өөрийнхөө амьдралын туршид өнөөдөр хүртэл явж ирсэн туршлагаасаа залуучуудтайгаа дүүнэртэйгээ хуваалцъя гэж шийдсэн. Тэгээд намар 2 дугаар явсан байгаа. Тэгээд нэлээд завгүй байж байгаа дугаараа хийж байна. Тэгээд энэ дугаар маань бол яг оюут байх хугацаанд та өөрийгөө яаж юм үнцэнтэй дэлхийн хэмжээний үнцэнтэй ийм мэрэгчлэн болгож бэлтгэх вэ гэдэг дээр өөрийнхөө одоо зөвлөмжийг та бүхэндээ хүргэе гэж бодсон юм байна. Тэгэхээр 4 жил жарах уу 40 жил зовх уу гэдэг энэ үгийн маань утга бол юу байгаа вэ гэхээр манай залуучууд бас баггүй хувь нь яг оюутныхаа 4 жилд ингээд сурч явах хугацаанд маш их цагийг үр дүнгүй өнгөрөөдөг. Тэгээд одоо дайзуудтайгаа юу гэдэг гадуур дэмээс их үздэг. Хит их entertainment талбай маш их цаг хугацаа зарцуулдаг гэтэл яг үүнтэй миний бодлоор энэ 4 жил бол таны амьдралын ирээдүйн 40 жилийг тодорхойлох хамгийн чухал, хамгийн үнцэнтэй хорон мөч бүр маш үнцэнтэй ийм цаг хугацаа байдаг. Яг гэвэл та энэ 4 жилийн хугацаанд өөрийгөө бүтэн дайчлаад өөрийгөө дэлхийн түвшний мэрэгчлэн болохын төлөө өөрийгөө бүтэн дайчилж чадах юм бол та дараагийн 40 жилдээ тийм ээ төгсөж гаргаад дараагийнхаа 40 жилдээ тэр амьдралынхаа ихэнх хугацаанд санхүүгийн хувьд эрх чөлөөтэй үзэл бодлын хувьд докторчсон нийгэмд эзлэх байр суурьтай тийм хүн болох эсэх чинь та энэ оюутны 4 жилийн хугацаанд хэр зэрэг өөрийгөө дайчилж хөгжүүлж чадсантай маш их холбоотой биш гэж бодож байна. Тийм учраас 40 жил 4 жил ингээд жаргаад entertainment-тэй 100 цангил хөөгөөд жаргаад өнгөрөөгөөд дараагийн 40 жилд нь бүхэл бүтэн амьдралынхаа турш зовх уу эсвэл 4 жилийн хоромхон цаг хугацааг маш үр дүнтэй ашиглаад өөрийнхөө карьерийг зөв тавих, өөрийнхөө нийгэмд эзлэх байр сууриа зөв эхлүүлэх, өөрийнхөө хаана ямар түвшинд хэн байх вэ гэдгээ зөв ингээд тодорхойлох тэр эхлэлийнхаа зэрэг зөв тавиад дараагийнхаа 40 жил сайхан санхүүгийн үед эрх чөлөөтэй нийгэмд эзлэх байр суурьтай аз жаргалтай амьдрах уу гэдэг энэ асуултын хариултыг олох хугацаа тэр цаг мөч бол энэ 4 жилийн дэвшүү гэдгийг залуучуудаа захиж хэлмээр байна. За тэгээд 4 зүйлийг онцлж хэлье. За миний хувьд бол
яг энэ оюутан байж байгаа энэ хугацаанд бол маш олон уралдаан тэмцээнүүдэд ордог байсан. За тухайн үед одоо ямар ч олон бас тэмцээн уралдаан болдог байсан. Санхүүгийн зохицуулах хорооны эрдэм шинжилгээний нэрмжит эрдэм шинжилгээний хурал, Монгол банкны мөнгөний бодлогын мэтгэлцээ, за тэгэл МОС-ийн эрдэм шинжилгээний хурал, ГТЭМС-ийн эрдмийн шувуу, за манай санхүү эдийн засгийн сургуулийн одоо эрдэм шинжилгээний ажлууд гэдэг ингээд маш их юм эрдэм шинжилгээний хурлууд болдог. Тэгээ бас тухайд бас хөөрхөн шагналтай юм байдаг байсан. Тэгээ миний хувьд бол энэ эрдэм шинжилгээний хурлууд бол 3 дахь курсаас эхлээд тогтмол ингэж оролцож ирсэн. Тэгээ энэ бол өөрөө юу гэдэг магадгүй та хэд одоо ингэж сонсоход за юу амбицтай ингэж сонсох бодож иж магадгүй. Энэ эрдэм шинжилгээний хурал болгонд ороод өөрөө ингэж нэгдүгээр эрдэм шинжилгээний хуралд орно гэдэг маань бол бичиж сурна гэсэн үг. Эхлээд уншиж сурна гэсэн үг. Гадны англи хэлээр бичигдсэн тэр тодорхой судалж байгаа сэдвүүдээр та өөрөө маш уншиж судлах шаардлага гарна. Тэгээд тэрийг Монгол руу ойлгоод Монгол руу буулгаж бичиж сурна. Тэрэн дээр нэмээд эрдэм шинжилгээний ажлын нэг хэсэг бол судалгааны хэсэг гэдэг. Тэр судалгааны хэсэг дээр өөрийнх нь сурсан тэр янз бүр эконометрик аргачлал, судалгааны аргачлалуудыг ашиглаж apply хийж судалгааны үр дүнгууд гаргаж сурдаг. Тэрийг хүмүүсийн өмнө тайлагнаж ярьж илтгэж сурдаг. Тэгэхээр альва ялангуяа эрдэм шинжилгээний хуралд байнга та ингэж оролцож байх юм бол таны гадаад их сурвалжаас уншиж авах мэдлэг чинь унших чадвар чинь сайжирна. Монгол руугаа буулгаад бичих чадвар чинь сайжирна. Тэрийг хүмүүст ойлгуулахад ярих чадвар чинь сайжирч идэг. Дээрээс нь яг хичээл дээр үзсэн юм бодит амьдрал дээр ашиглаад ингээд ашиглаж сурдаг. Тэгэхээр энэ эрдэм шинжилгээний хурал гэдэг бол өөрөө ингээд хүнийг академик төвшөнд бодож, сэтгүүлж, бичүүлж, яриулж сурд юм аа. Тэр утгаараа энэ бол маш их хэрэгтэй зүйл байт юм аа. Тийм болохоор та бүхэн хэрвээ энэ тэмцээн уралдаанд гарч байгаа юм бол би зохиогч байгаа бол заавал орж байгаа. Миний хувьд бол одоо ингээд иргэд харахад баг 30-аад эрдэм шинжилгээний хурал тэмцээнд орсон байдаг. Гэхдээ би нэгэн судалгааны сэдвээр 30 судалгаанд тэмцээн уралдаанд оролцоогүй. Би 4 судалгааны сэдвээр 4 тусдаа эрдэм шинжилгээний материал бэлдэж тэмцээнүүдэд орсон. Макро эдийн засаг ба хөрөнгөний зах зээлийн хамаарал, онгоцтой багц сонголт, зан төлөвийн санхүү, за тэгээд компани засаглал гэсэн ийм 4 сэдвээр эрдэм шинжилгээний ажил бичиж олон одоо тухайн оюутнуудаа өсөлдөж өөрийгөө хөгжүүлж ирсэн. Тэгэхээр бас болж өгвөл нэг сэдвийг бүрэн судлаад ингээд тийм өөрийнхөө хэмжээнд хангалттай судлаад дууссан. Бүрэн судалж дууссан гэж байхгүй те. Өөрийнхөө хэмжээнд судлаад дууссан гэж би эндээс ойлгох юм ойлгочлоо гэж бодож байгаа юм бол өөр сэдвүүрээр ингэж шилжиж бас өөрийнхөө мэдлэгийг зузаах гэж байгаа хэрэгтэй. Тэгээд миний тэр эрдэм шинжилгээний хурлын эрдэм шинжилгээний хурал бичижсэн материалууд бол хвцэн амар ашигтай бай. Группийн маань файлс хэсэг дотор байж байгаа. Бүгдээрээ та бүхэн сонирхол татаад уншаад хаваад үзээрэй. Тэгэхээр эрдэм шинжилгээний хурлуудад тэмцээн уралдаануудад оролцснороо таны тархины чинь бүх ур чадвар хөгжнө. Ажил дээр гараад хамгийн их ашиглагддаг ур чадвар бол бичих ур чадвар гэдэг. Бичээд тэрийг хүмүүст ойлгуулах ур чадвар гэдэг. Бичихтэй логтой, утга учиртай, үндэслэлтэй бичих ур чадвар байдаг. Тэгэхээр ажил дээр гараад ашиглагддаг тэр бодит практик ур чадварыг эрдэм шинжилгээний хуралд орснороо бүрэн эзэмшиж тийм гэдгийг би энд дахин онцолж хэлмээр байна. Тэгэхээр тэмцээн уралдаанд байнга оролцож байгаараа, өөрийгөө сорьж байгаараа, өөрийгөө хөгжүүлж байгаараа. За хоёрдугаар хичээлийн танхимын 4 энэ хаан дундаас ингээд гараад бодит амьдралтай танилцах хэрэгтэй. Тэгэхээр ингээд оюутан байх хугацаанд бол амар их юм сураал ингээд ятраал одоо өчир зүггүй өдөр шөнөгүй сураад байгаа юм шиг, өчир зүггүй ажиллаад байгаа юм шиг, маш их юм хийгээд байгаа юм шиг санагддаг. Гэтэл үгүй. Яг үүндээ бол тэр юу ч шийдэг. Яг үүндээ ажил дээр гараад хүн жинхэнэ амьдралтай танилцдаг. Ажил дээр гараад жинхэнэ амьдрал ямар юм хатуу чанга вэ гэдгийг ухамсарлаж ойлгодог, хүлээж авч мэдэрдэг. Тэгээд оюутан байх хугацаанд би юу ч хийгээгүй юм байна, би юу ч сураагүй юм байна. Тэр амьдрал нь бол аз жаргал гэж гэдгийг
тэр ажил дээр гараад эхний 6 сар ихэнх нь ойлгодог. Тэгээд харамсдаг. Би оюутан байхдаа энийг ингэж авахгүй яа, тэрийг ингэж сурч авахгүй яа, хөгжүүлж авахгүй яа гэж. Тэгэхээр тэр хичээлийн танхимын 4 хан дундаас гараад амьдралтад танилцсан. Та заавал одоо санхүүгээр сурж байгаа хүн тий байлаа гэж бодоход өөр хүмүүсийн мэрэгжил, амьдрал, бодит Монголын нөхцөл байдал ямар байдгийг сурах, одоо мэдрэх, харах, ойлгох тий ухамсарлах хэрэгтэй. Зөвхөн таны салбарын мэрэгчлэнүүд яаж ажиллахаас гадна бусад өөр салбарын мэрэгчлэнүүд ажил амьдрал ямар байна гэдгийг бүхэл бүтэн нийгэм яаж явж байгааг ойлгохыг хичээх хэрэгтэй. Танин мэдэх хэрэгтэй. Тэгэх юм бол таны мэрэгжил ямар онцлогтой, таны сураад байгаа зүйл ямар учир агуулгатай, юунд хэрэгтэй гэдэг зүйлийг харж илүү өргөн хүрээнд нүдэд нь нэгднэ. Амьдралтай илүү ойрхон болно. Амьдрал дээр гараад ажил хийхэд илүү та бэлэн болж эхэлнэ. Тийм учраас өөрийгөө амьдралч их өргөнтэй байгаа штэ. Зөвхөн тэнд ингээд сураад сурсараад ажил дээр гараад ажлаа хийсэргээл өгөх энэ бол ерөөсөө биш. Муутай, сайнтай, ирэнтэй бараад бүх юмыг өөртөө харж, өөрөө ойлгож, өөрийнхөө тархинд оруулж, тэгээд харин хараад бас бие даснаа шийдэх ийм ур чадвар хэрэгтэй. 3 дахь одоо бол онлайнаар бүх юм байна. Онлайнаар бүх мэдээллийг бол нэлээд өндөр түвшинд авах боломжтой болчихжээ. Энэ дэлхийн хүн төрөлхтний хөгжилт юм болсон. Тэгэхээр та бүхэн тэр зөвхөн хичээлийн танхимд багшийн заагаад байгаа зүйлийг 2-3 нугалж онлайнаар судалж, гүнзгийрүүлж жинхэнэ яг өөрийнхөө жинхэнэ утгаараа өөрийнхөө одоо юутай болох хэрэгтэй. Өөрийгөө одоо хөгжүүлэх хэрэгтэй. Жинхэнэ утгаар. Тэ? За тэгээд үнэтэй үнгүү өчнөө одоо юунууд байна. Одоо контентууд зөндөө бай цагурч. Тэгэхээр тэр болгоныг сайн судалж онлайнаар бие дааж өөрийгөө хөгжүүлж тэр дэлхийн түвшинд байгаа багш нар, их сургуулиуд тэр эксперт бол яаж ажиллаж, яаж юм бүтээж, яаж өөрийгөө улс орноо шин түвшинд гаргаж байгаа талаар өөрийгөө байнга цэнгэлж явах хэрэгтэй. Хэрвээ та тэр сурж байгаа сургууль дотор зүгээр багшийнхаа сонссныг хийгээл ингээд л явах юм бол та зүгээр л байдаг дундаж хүмүүсийн нэг болно. Хэрвээ та үнэхээр өөрийгөө сориод дэлхийн түвшинд гарыг, олон улсын түвшинд гарыг гэж бодож байгаа юм бол энэ сайхан 4 жилийн цаг хугацаанд тултална ашиг. Онлайнаар өөрийгөө маш сайн хөгжүүл. Энэ бол одоо яг намайг сурч явах үед би ч одоо 2007-оос 12 он сурсан. Тэр үед бол онлайн хөгжсөн байсан. Онлайнаар сурах боломж. Гэхдээ одоогийн шиг ийм өргөн байгаагүй. Одоогийн шиг ийм хичээлүүд нь хямдхан байгаагүй. Одоо бол маш хямдхан болсон байна. Маш сайн сорсууд онлайн болсон байна. Тэр өөрөөр хөгжүүл. За тэгээд дөрөвт нь эцэст нь хэлэхэд салбарын мэрэгчлэлтнүүдтэй холбогдохтой. Монгол маш жижиг. Ялангуяа санхүүгийн секторт сурж байгаа, санхүүгийн чиглэлээр сурж байгаа хүмүүс ажиллах газрууд маш тоотой цөөхөн байдаг. Банк, даатгал, банкус, цаасны хэдэн компани. За тэгээд эднэрээс сонголт чадахгүй бол групп компаниуд, томхон гайгүй, томхон групп компаниуд. Тэгээд нөгөө талдаа одоо уулуурхаа. За ийм л гол хэдэн салбар чинь гол хэдэн одоо компаниуд чинь энэ Монголын эдийн засгийг авч явж штэ. Тэгэхээр энэ ч өөрөө маш цөөхөн тооны компаниуд байгаа. Тэр дотор тэр салбартаа танигдсан цөөхөн хэдэн хүмүүс байж байгаа. Одоо бидний ах нар байна. Тэ? Одоо миний хувьд авд үзэх юм бол бидний өмнөх үед байна. Тэгээд одоо бид нар бол яг ингээд 30 мөч гараад яг ийд нөгөө өсдөг, хийдэг, бүтээдэг тэр ингээд насан дээр ирж байна.
Тэгэхээр ингээд левелээр наваад үзэх юм бол нэг 50-аас 30 насных л энэ Монголын чинь гол цөм одоо том компаниудын удирдлагыг хатгаж байгаа. Энд дээр маш цөөхөн идэвхтэй хүмүүс л байгаа. Тэр хүмүүстэй янз бүрийн нэтворкинг уулзалт энэ төрөөр очиж танилццгаа. Очиж өөрийгөө мэдрүүл. Очиж өөрийгөө царайг харуул ядаж тий. За тэгээд цаашлах юм бол холбоо тогтоо. Цаашлах юм бол дараагийн уулзалтууд нь очиж өөрийгөө байнга сануулж явах хэрэгтэй. Тэгээд төгсөх үедээ холбоотой төгсөх хүртэл энэ холбоогоо зузаатгах хэрэгтэй. Нөгөө талаас Монгол жижигхэн гэдэг бас нэг шалтгаан нь нөгөө талаас тэр хүмүүс чинь ийм эрч хүчтэй өөрийнхөө карьер явах зам чиглэлийг тодорхойлсон тийм залуучуудыг тийм боловсон хүчнийг хайждаг. Байнгын хүний нөөцөд дутагдал орсон бичдэг. Энэ том компани тэ хүмүүс удирдах түвшний албан тушаалтнууд бол байнга цус сэлбэж ирээдүйд бидтэй байж чадах зөв эерэг хандлагатай тодорхой хэмжээний ур чадрыг эзэмшсэн өөрийгөө хөгжүүлэх чадвартай зогсолтгүй тууштай ийм хүмүүсийг ийм залуучуудыг байнга хайж идэг. Тэгэхээр тэр хайлтын радар дотор нь та өөрийгөө оруулах хэрэгтэй. Тэгээд ажил дээр гарахад ажлын байр чинь тодорхой бэлэн байж байна. За ялангуяа одоо ингээд ковид болж байна тий. Өмнөх одоо жилүүдэд миний л мэдхийн 2000 одоо би ч 2012 онд ажил дээр гарсан. Тэгээ өнөөдөр хүртэл ингээд явхад бол эдийн засаг яаж ч мярж ирсэн, яаж ч одоо муудж ирсэн ажлын байр бол байсаар л байсан. Дандаа боломжийн хэмжээнд ажлын байр бол байнга л байж ирсэн. Одоо бол яг үнэхээр ковидын яг энэ цаг үед бол одоо бол яг үнэхээр ажлын байр маш их хомс болж эхэлж байна. Бүх компаниуд ингээд ажлын байраа хойш шинээр ажиллах хүмүүс хугацаа хойшлуулж байна. Ийм цаг үед одоо яг төгсөж байгаа тэг хүмүүсийн хувьд бол маш их өрсөлдөөнтэй. Тэгэхээр тэр зориод байгаа, ажиллахыг хүсэж байгаа тэр газартаа, тэр компанийнхаа хүмүүстэй тэр мэрэгчлэнүүдтэй очиж уулзаж холбогдох хэрэгтэй. Одоо бол бүх юм нээлттэй биш. Facebook дээр тэр хүмүүс бүгдээрээ байж, Twitter дээр бүгдээрээ байж, утас ширмэсэнд байж, мэйл хаягнд байж, бүх юм байж, бэлэн. Ерөөсөл таны олсгоо. Таны одоо тэр хүн дотор байгаа хүн чинь хөдлөх юм бол бүх юм хажууд чинь бэлэн байж байна. За ингээд өнөөдрөх лайваар бол одоо оюутныхаа 4 жилийг яаж сурж өнгөрөөх вэ? Яаж өөрийгөө үнцэнтэй мэрэгчлэлтэн болгож төлөвшүүлэх вэ? Тэ? Одоо мэрэгчлэлтэн болоход өөрийгөө бэлтгэх вэ гэж байгаа шүү дээ. Их сургуульд бол мэрэгчлэлтэн болно гэж байхгүй. Ажил дээр гараад 40 жил явж тэрний дараалал мэрэгчлэлтэн болно. Тэгэхээр яаж үнцэнтэй компани тоогдохуйц хөдөлмөрийн зах зээл дээр үнэтэй тийм мэрэгчлэлтэн болоход өөрийгөө бэлтгэж төлөвшүүлэх вэ гэдэг дээр төвлөрч ярьлаа. Дахиад хэлье. Нэгдүгээр тэмцээн оролдоонуудад байнга оролцож өөрийгөө сорь тэр болгонд тархины бяд чинь хөгжинэ. Хоёрдугаарт тэр их сургуулийн 4 хаан дундаас гараад амьдралтай танилцдаг юм бол амьдралыг харах, нийгмийг харах өнцөг чинь өөрчлөлтөнд илүү өргөн болно, ямиг илүү өргөн утгаар хардаг болно. За магадгүй та янз бүрийн клубүүдэд хамрагдаж ингэж бусад хүмүүстэй танилцаж нөхөрлөж тэндээс амьдралын мөн чанарыг илүү утга учирыг олж авч магадгүй. За гуравдугаар онлайнаар өөрийгөө сайн хөгжүүл. Онлайнаар маш сайн өөрийгөө хөгжүүлэх боломж дүүрэн болсон байна. Тэрийг бол манай залуучууд бас надад хэлбэлтэн мэдж байгаа зү гэж бас бодогдлоо. За дөрөвдүгээр салбарын мэрэгчлэтнүүдэд өөрийгөө эртнээс танилцуул. Өөрийнхөө тэдний нүдэнд өрт. За тэгээд энэ 4 зөвлөмжийг хэлж байна. За нийт 6 одоо зөвлөмжийг та бүхэндээ хүргэнэ. Тэгэхээр та бүхэн байна. Дараагийн 3 зөвлөмж маань бол яг ажил дээр гараад яаж ажиллах вэ? Өөрийгөө хэрхэн таниулах, өөрийгөө хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг ийм талаар өөрийнхөө бас турш одоо явж ирсэн түүхээсээ та бүхэнд тоолцсон. За хаалт болсно.